За та бүхэнд Хөхтөмөр жанжин шүлгээ уншиж танилцуулъя. Хөхтөмөр жанжин. Хан тэнгэр хилэгнэж азарган бороо асгахад хатан гол догширч хашлаг далангаа сэтлэхэд хар хятад өмж улаалч уртнууд усахад хан шантууны нууцлсан цагаан лявга шашин дэлгэрхэд хааны зэрлэгээр малтсан гол их далай зутгахад харь дайсныг ганц нүдтэй чулуун бурхан сэрэхэд Ховлаа хааны мандуулсан Юаны төр гангахад хаан балгасаас тогоон төмөр тамгаа өртлөн мартахад хөөнөө нан баяд овгийн Хөхтөмөр жанжин хөх Монголын өмг дүшиг болсон хөгчүүн ноёны удмын гавьяа бүргэлжлүүлж хөх тэнгэрт ивэгдэж Хөхтөмөр жанжин тэмцээн. Гар хорим хотод Монголын төр тогтноход хунтайж аюушрээр бэлэгт хаанаар өргөмжлөгдөхөд Хятад Монголын хил цагаан хэрмээр зааглагдахад хэрлэнгийн газарт мэнгийн цэрэг зөмөрөхөд хараат гуйлан ус нүүр буруулан асархад хатан өргөмжлөгдсөн Киевт Орос ураггүй одоход хар хот өвдөгдөж мэн усад эзлэгдэхэд Харватрийн түүх домог болон яригдахад хар сүлдээ дахин Хөхтөмөр жанжин тулалдаж харь дайсныг зохиж тусгаар тогтнолоо хамгаалсан Хятадын түүхэнд Ван Баабов нэрээр алдаршиж Хятадын хаан Баатар эрийн гайхамшиг хэмээн өргөмжилсөн.